Самбацаар хүүхдүүдээ та бүхэнд энэ өдөр мэндийг төргий. За ингээд өгшин өдөр хичээлээр за лог хэлмент болон за лог гейтийн талаар хичээл ороход бэлэн болсон байна. За ингээд өнөөдөр хичээлээр үзэх агуулга та танилцъя. За өнөөдөр бол log and or за not xor гэсэн гейт болон log хэлментийн талаар үзэн. За тэгээд мөн Fortus програм дээр эдгээр гейтүүдийг хэрхэн усвардгийг бүгдээрээ хийж турших болно. За log хэлмент гэж юу вэ? За тоон электроникийн үндсэн элементийн нэг бол ялцчгүй лог элемент байгаа. Тэгэхээр лог элемент маань хэрхэн одоо ажилладаг байг вэл за тухайн өгөгдлийг байна, байхгүй, тийм үгүй эсвэл үнэн худал тоон илэрхэл бол тэг эсвэл нэг гэсэн утгаар гаргадаг. За ийм элемент байж байгаа. За ингээд бүгдээрээ хамгийн ихний лог элементтэй танилцъя. За багш нь энд бол Fortus програм дээр хамгийн ихний буюу end log хэлхийг зурсан байгаа. За энэхүү end log хэлхийг загварчлаханд бол хамгийн эхлээд бол багш нь дэлгүүр ашигласан. За програм дээр бол 12 вольтын төчөөл үсгэгч, 2 төлхүүр, за тэгээд чийдэн ашигласан байна. Ингээд хэлхийг залгах юм бол хэлхий маань бол битүүрсэн. За андын бас одоо эхлээд бүгдээр нь тоглуулах хэвээр. За тоглуулахад эхний дэлгүүр болон хоёр дахь дэлгүүр бол нээлттэй буюу дараагүй байна гэсэн үг. За энэ тохиолдолд бол мэдээж гэрэл маань бол асахгүй. За. За эндээс бүгдээрээ эхний дэлгүүрээ дараагүй тохиолдолд нэг, мөн хоёр дахь дэлгүүрээ дараагүй тохиолдолд хоёулынгийн тоон өгдлөр буюу тиг гэдээ аваад үзье. За энэ тохиолдолд бол гаралт маань бол яг одоо гаралтын өгдөл маань тиг байна гэсэн үг. Бод чид асаагүй нь гэсэн. За ингээд хэл бүгдээрээ төлхүүрээ негийг залгаад үзье. За 2 дугаар төлхүүрийг залгасан ч гэсэн чидээ маань бол асахгүй байна. За учир нь юу гэвэл за эхнийх бол бүгдээрээ тиг гэд үзсэн тийм үү. За 2 дахь нь бол нэг байна. Гаралт бол асаагүй гэх юм бол бүгдээрээ тиг гэд тогтчихье. За одоо эсрэгээр нь 2 дугаар төлхүүрээ нээлттэй үлдээгээд эхний төлхүүрээ за дараад буюу асаач залгачихъя. За ийм тохиолдолд бас чийдэн маань асахгүй байна. За одоо хоёулынгийн асаагаад буюу нэг тохиолдолд гаралт маань буюу чийдэн маань асаж байна. Тэгэхээр хоёулаа нэг буюу хоёр унтраалга төлхүүр маань залгагдчихэж чийдэн асахна гэсэн. Тэгэхээр хоёр төлхүүрг бол цуугалсан учраас хуйлгийн залгаж байж яаж вэ? Чид асч байна гэсэн үг. За энэний цаана байгаа лог элементтэй бүгдээрээ танилцъя. За самбарт лог end gate маань харагдаж байна. За тэгэхээр ийм тэмдэглэгээ байх юм бол энийг бид бүхэн за лог end элемент байна гэж таних нь. За эхний тохиолдолд бол оролтын өгөгдлүүд бол хуйлаа тэг байна. Тийм тохиолдолд гаралт бол за тэг байна. За аль нэг нь өөрчлөлт үзье. За 2 дугаар оролтын нэг болгоод үзэхэд гаралт мөн ялгаа авахгүй тэг байна. Буюу тэг нэг тохиолдолд тэг байна. За дараагийн тохиолдолд нэг тэг тохиолдолд бас тэг байна. За ингээд ихэр бид нөхөн үнний өсөлтөн дээр байгуулах юм бол одоо бол нэг тохиолдолд бол гаралт нэг байна гэсэн үг. За ингээд бүгдээ энийг үнний өсөлтөн дээр бас бүгэлж үзье. За энэс бас гарч байгаа гаралтынхаа бүгдээрээ ямар үр дүн гарч байгааг бас дахин шалгаж үзье. За багшнынд LED гэрэл ашигласан байна. За мөн 330 ом-ийн резистор. За тэгээ бид бүхний судалж байгаа end lock элемент байна байж байна. За оролтоо. За тиг тохиолдол бол гаралтанд бол ямар нэгэн одоо өгдөл байхгүй буюу чит маань LED маань бол асахгүй байна. За аль нэг нь бас өөрчлөлт үзье. За нэг тэг тохиолдолд гаралт тэг байна. Энийг бид нэр аж мэдэж өгөхөөр чийдэн одоо LED маань бол асахгүй нэгсэн үг. За нэг тэг тохиолдолд за гаралтанд бол бас мөн тэг байна. За хоёулынгийн нэгд болгосон тохиолдолд чийдэн маань буюу LED маань асч нь гэсэн үг. За ингээд бид бүхэн бол end gate-ийг бол ажиллах зарчмыг нь бүгдээрээ Fortus програм дээр гэж судалж үзлээ.
За энэ цааны өгдөж байгаа бүхэн үнний өснөх болон энэ лог айлгүр нь ямар вэ гэдгийг бүгдээр харъя. За сая бид бүхэн төрснөөр A B гэдэг нь бол төлхүүр болон оролтын өгдлүүдийг хэлж байгаа. За C гэдэг бол гаралт буюу лед болон чит маань хэрхэн асч байгааг хэлж байгаа гэсэн. За ингээд бүгдээр шалгаарай. За энд за лог энд хэлхийг томьёол байдлаар айлгүр дээр яаж илэрхийлдэг харъя. За энд end гэд лог end хэлхээ байгаа. Тэгвэл тэмдэглэлийн хувьд бол яаж вэ гэхээр за ийм тэмдэглэлтэй байж болох нь за мөн ийм байж болох нь. За гэхдээ ихэвчлэн бол за цэгээр тэмдэглэдэг. За эндээс жишээ авах юм бол сая бид бүхний тооцоолсон тооцоолоор харах юм бол за C гарахын тулд A and B. За мөн A and B гэд ийм гурван байдлаар тэмдэглэх ухаан. За гэхдээ цааштай бол яах нөхөр за хамгийн сүүлийнх буюу C тэнцүү A за дундаа цэгтэй буюу бид бүхний үржүүр гэж хэлдэг. Гэхдээ энэ бол яг үржих тэмдэг бол биш. Энэ бол лог үйлдэлийн тэмдэглэгээ ба гэдэг хүүхдүүд та бүхэн бас санаж байгаарай. За ингээд бүгдэрэг дараагийн лог хэлхээ буюу лог or хэлхээтэй танилцъя. За or логог хэлхээг бас багш нь профессорын дээр хийсэн байгаа. За ингээд бүгдэрэг дахин танилцъя. За энд бол багш нь бол өмнөхөө сон төлхүүрийг бол зэрэгцээ байдлаар холбсон байгаа. За анхынд бол эхлээд бид бүхэнд бол тэжээл үсгч шаарлагтай. За тэжээл үсгчийн багш нь бол 12 вольтын тэжээл үсгч ашигласан. Учир нь юу гэвэл 12 вольтын чийдэн асааж байгаа учраас хүчлийн бол хүчлийн үсгүүрэн бол багш нь ингэж тогтсон байгаа. За ингээд хоёр төлхүүр за мөн чийдэн ашиглаад хэлхээг бүгдээр усарж үзье. За хоёр төлхүүрэн бол хооронд нь зэрэгцээ холбоно гэсэн байгаа. За ингээд тоглуулах юм бол хоёр төлхүүр маань бол дараагүй буюу за өмнөхтөр яг адилхан дараагүй тохиол бүгдээр тик гэж үзье. Харин дарсан тохиолд бүгдээр нэг гэж үзье гэсэн байгаа. За энэ тохиолдол бол гаралт бол буюу одоо чийдэн маань бол асаагүй байна. За эхний чийдэнгийн төлхүүрэн бол дараагүй, мөн хоёр дахь төлхүүрэн бол дараагүй буюу хуулингийн тик гэж үзээд чийдэн асаагүй буюу тик гэсэн. Тэгэхээр тик тохиолдол яаж вэ? Гаралт бол тик гэсэн. За одоо бүгдээр аль нэг төлхүүрийг залгаад үзье. За хоёрдугаар төлхүүрээ залгаад үзье. За хоёрдугаар төлхүүр залхад чийдэн асч байна. Тэгэхээр эхний төлхүүр бол тэг, хоёрдугаар төлхүүр бол нэг, за гаралт маань бол нэг болж байна. Тэгэхээр тэг, нэг, нэг гэсэн үдний үсдэгтний тэмдэглэгээ маань гарч ирэх нь гэсэн үг. За эсвэргээр нь эхнийхээ нэг дараагийнх нь тэг гэх юм бол мөн чийдэн асчин гэсэн. Хэлхээр нь бол битүүрж байна. Чийдэ асна гэдэг маань хэлхээ битүүрж байна гэсэн. За одоо хуулингийн залгаад үзье. Буюу одоо хоёр төлхөрийн дараад үзэхэд нэг нэг тохиолдол мөн гаралт маань нэг буюу чийдэн маань асчин гэсэн. За одоо эдгэрийг энхүү одоо ор лог хэлхээний цаана ямар одоо тэмдэглэгээтэй байна вэ гэвэл за зурагт үзүүл харагдаж байгаагаар ийм одоо тэмдэглэгийг харагдах юм бол энийг бид хүн or log хэлмэт байна гэж таних нэ гэсэн. За оролтын тохиог бол хуулингийн за тик буюу оролтын өгдөл маань бол тик байна. За гаралт маань муу ялгаахгүй тик байна. За аль нэг нь нэг болгоё буюу хоёрдугаар нэг болоход гаралт бол нэг болж ирнэ гэсэн. За одоо эхнийх нь буюу нэгдүгээр лог өгдлөө нэг болгоход гаралт муу ялгаахгүй нэг, хуулийн нэг болгосон ч гэсэн гаралт маань нэг болж ирсэн. За одоо нэг бүдээрээ нэмэлтээр лед гэрэл тавьж үзээд бас торч үзье. За лед гэрэлэн дээр бол чиглэлийг надаа ийш харуулхаа хүмүүс таах юм бол бас энийг санаж байгаарай. За лог үйлдэлийн оролтоон бүгдээрээ аль нэг нэг болгоод үзэхэд гаралтанд буюу лед маань асч байна гэдэг бол энэ гаралт нь нэг буюу одоо чийдэн лед маань асч байна гэсэн үг. За ингээд лог оор хэлхэн дээр лог айлгүр маань хэрхэн тэмдэглэгээтэй ямар байдгийг бүгд харъя. За
За тэмдэглэлийн хувьд бол тухайн хоёр үйлчлэх хооронд нь бол за босоо 6 сар зурсан эсвэл за ви ч юм уу те их баг тэмдэг дэше харуулсан ч юм уу ийм тохиолдол байна эсвэл нэмэх тохиолдол. Ийм тохиолдлууд бол яг бид хүн энийг логик ор үйлдэл байна гэж таних нь гэсэн үг байна. За жишээлх юм бол за С гаралтыг тооцохын тулд A B 2-ыг дунд нь босоо 6-аас юм уу? За V үсэг тий? За энэ бол V үсэг биш, тэмдэглэгээ байгаа. За мөн нэмэхээр тэмдэглэх юм бол энэ бол log or үйлдэл байна гэж таних нь гэсэн үг. За эндээс харах юм бол A B бол төлхөрүүд, эсвэл log үйлдэлүүд. За эндээс гарч байгаа нь бол за читэн астдаг ч юм уу, лед астдаг ч юм уу тий? Эдгээр үйлдэлүүд байна гэсэн үг байна. За дараагийн логик элемент бол not буюу үгсгэл байгаа. За мөн машинаас процессор орган дээр дахин туршиж үзье. За энэ тохиолдолд багш нэг switch, за нэг түлхүүр, за тэр маань бол хоёр контакттай. За ийм түлхүүр ашигласан. За мөн 12 вольтын төвөл үсгэвч. За 12 вольтын читинг ашиглаад за бүгдээ хэлхээг усарж үзье. За ингээд эндээс тоглуулах юм бол эхний тохиолдол бол түлхүүр бол залгагдаагүй буюу дараагүй гэсэн үг тийм ээ. За ийм тохиолдолд читэн ямар ах нөхөр заасч байна. Тэгэхээр дараагүй гэдэг би бүгдээр тик гэж авч үзсэн. Тэгэхээр тик тохиолдолд нэг баг. Эсрэгээрээ мэн гэсэн үг. Харин түлхүүрийг дарчи. За ийм тохиолдолд читэн унтарчлаа. Тэгвэл нэг буюу дарсан тохиолдолд бол читэн маань унтарна гэдэг бол гаралтанд тик байна гэсэн үг. За тэгвэл энэ бол эсрэгээр юм байна гэсэн үг. Энийг бол not log хэлхээ гэж байгаа. Тэгэхээр log not хэлхээнийхээ айлгыг харъя. Тэгэхээр оролтонд за тэг тохиолдол гаралт бол нэг байх юм байна. За харин эсрэгээр нэг тохиолдолд буюу дарсан буюу түлхүүр залгсан тохиолдол гаралт бол тэг болж байна. Буюу читэн унтарч исэн. За ингээд бүгд тэрийг бас үнний өснөлтөөс харж олно. Дараагийн судлах элемент бол log XOR элемент үүж байгаа. Тэгэхээр бүгдээрээ энэхүү элементийнхаа логик хэлхээг бүгдээрээ харъя. За өмнөхтэй яг адилхан багш нь 12 вольтын төвөл үсч болон батарей болон читэн ашигласан байгаа. За энд бол онцлог нь бол хоёр түлхүүрийг хооронд нь төвлөд солибж залгасан байгаа. За энэ тохиолдолд эхний тохиолдол бол хоёр түлхүүрэн бол дараагүй. Тэгэхээр хоёр түлхүүр маань тик тик гэсэн үг. За энэ элементийн хувьд бол үйлдэлийг хооронд нь дандаа харьцуулдаг. Тэгэхээр тиг тиг байна гэдэг бол гаралт бол тиг байна гэсэн үг. Тэгэхээр читэн одоо асахгүй байна гэсэн үг. За дараагийн тохиолдолд аль нэгэн түлхүүрийн за залгаад үзье. За бүгдээ хоёрдугаар түлхүүрийг залгаад үзэхэд гаралтын буюу читэн маань асахгүй гэдэгээр туршиж үзье. За ингэхээр чит асчлаа. Буюу тиг нэг тохиолдолд чит маань асч гэсэн үг. Тэгэхээр чит аснаа гэдэг бол хүн энэ бол гаралт нь нэг байна гэж ойлгоно. Тэгэхээр тиг нэгийг харьцуулахад гаралт нэг байна гэсэн үг. Харьцуулна гэдэг маань энэ гэсэн үг. За эсвэл нь эхний түлхүүрээ дараад залглаа. Тэгэхэд тиг нэг тиг тохиолдолд гаралт бол нэг байна гэсэн үг. За хоёулын залгасан тохиолдолд тиг болчихлоо. Буюу гаралт бол тиг болчихлоо. Тэгэхээр нэг нэгийг хооронд харьцуулахад гаралт бол тиг байна гэж ойлгох нь энийг бол харьцуулж байгаа гэсэн үг байна. За бүгдээрээ XOR log хэлхээнийхээ log айлгуртаа танилцъя. Аливаа одоо хоёр өгөгдлийг харьцуулах харьцуулна гэсэн. Тэгэхээр харьцуулахдаа яаж тэмдэглэдэг вэхээр за ингэж тэмдэглэж олно. Эсвэл за дугуй дотор нэмэг тэмдэглэгээ тавьж олно. За ингэ тооцоол хийх юм бол буюу AB гэдэг хоёр түлхүүрийн хооронд нь харьцуулах юм бол за ингэж тооцоолд юм байна. За ер нь бол цааштан бол дугуй дотор за нэмэхээр тэмдэглэж явна. За энэ бол математик нэмэх үйлдэл бол биш. Энэ бол лог үйлдэл гэдэг үгээрээ дахин санаж авах хэрэгтэй. За мөн энд бол бас үнний өснөгт байна. Энэ үнний өснөгтийг бол сая туршилтаас бүгдээрээ харсан буюу хооронд харьцуулна гэсэн тийм ээ. За юм байна. За дараагийн зүйл бол log gate. Тэгэхээр сая бүгдээрээ харахад бол дандаа түлхүүр ихэвчлэн ашигласан. Тэгэхээр байнга түлхүүр ашиглаад байхад бас энэ бол зохимжгүй. Тэгэхээр энэний цаана бол log gate гэж зүйлүүдэг. Log gate гэдэг маань бол
транзистор диод ашиглан саяын бид бүхний судалсан лог элементүүдийг за хийх бүрэн боломжтой. За ингээ багш нь хүүхдүүд тав хүндээ хоёр логик гейтийг програм дээр за угсарч туршсан туршилтаа бүдээрээ харъя. За эхнийх нь бол not logic хэлхээ байна. За тэгэхээр энд бол not маань яа гэхээр үүсгдэг тийм ээ. Тэг тохиолдолд нэг тохиолдолд тэг үүд. За эхний тохиолдол ямар вэ гэхээр за өчний энд транзистор ашигласан мөн 100 ом-ын 2 резистор ашигласан байна. Мөн лед ашигласан байна. За эндээс дэлхүүрээ залгасан тохиолдолд лед маань хэрхэн асахыг харъя. За эхний тохиолдол бол дэлхүүрээ зарчлаа. Тэгэхээр дэлхүүр дарна гэдэг бид нэг гэж тохирсон тийм үү. Ийм тохиолдолд гаралт маань бол тэг байсан. Буюу сая унтарсан байсан тий. Одоо бол чийтэн лед маань асчлаа. Ийм тохиолдолд за тэг тохиолдолд гаралт маань нэг байна гэсэн үг. За энийг бол бүгдээрээ за үгүйсгэл буюу log not хэлхий гэж байгаа. Тэгэхээр энэ багш нь ашигласан зүйл маань юу вэ? Резистор, транзистор. За ингээд гаралтыг мэдхэнт бол лед ашигласан байна. За дараагийн log gate бол end log хэлхээ gate байгаа. За багшны энд ашигласан элементүүдэ танилцуулъя. За багш нь бол энд тэжээл үсчээс 3 вольтын тэжээл үсгч ашигласан. За мөн 100 ом-ын 2 резистор, за 2 энгийн диод ашигласан байгаа. За тэгээд лог өгдлөө бол бүгдээрээ тэгэр авч үзье. За энэ тохиолдол бол лед маань бол асаагүй байна. Тэгэхээр бүгдээрээ үнний өсөлттэй дахин харах хэрэгтэй. Үнний өсөлтөн дээр яаж тэмдэглэснэ гэдгийг дахин санъя. За эхний тохиолдол за эхний өгдлөө 1 гээд аваад үзье. За хоёр дахь нь бол тэг гээд үзэхэд за гаралт бол лед маань асахгүй гэсэн. Тэгэхээр эсвэргээр нь аваад үзэхэд за тэг нэг тохиолдол мөн гаралт маань тэг байна. За харин хуйлынгийн нэг нэг болгосон тохиолдол гэрэл маань асчин гэсэн. За тэгэхээр бүгд энийг бас дахин үнний өсөлттэйгээ дахинж тоолож үзэх хэрэгтэй. За ингээ өнөөдөр хичээлээсээ дүгнэлт хийхэд за лог элемент бол за тийм үгүй байна байхгүй үнэн худал. За бид бүхэн бол туршилтын дээр бол за тэг нэг гэсэн лог үйлдэлүүдийг бол өгсөн байгаа. Тэгэхээр эдгэрийг бол электрон лог элемент гэж нэрлэж байгаа. Лог үйлдэлүүд нь автомат хөрөмж болон за маш энгийн болоод нарийн төвөгтэй юм төхөрөмжөнд бол маш ихээр ашиглагддаг. Жишээлх юм бол за энэ төмөр давтагч гэж байна. Тэгэхээр төмөр давтагч бол гэдэг бол хоёр гараар заавалчгүй команд өгч үйж ажиллах ёстой ийм төхөрөмж байдаг. Шалтгааны нэг гэвэл хүнийг одоо аюулгүй байх талаасаа магадгүй хүн нэг гараараа команд өгөх нэг гараараа төмөр дор одоо мөр давтагч дор гараа хийхэд маш эрсдэлтэй байдаг. Тэгэхээр заавалчгүй хоёр гараар хийх үйлдэлүүдийг хэвчлэн бас энэ хүү одоо лог элементээр хийдэг байгаа. За мөн тавх маань гэрийнхэн чийдэн унтраалхыг саяын бөгшийнхэн хэлсэн лог одоо элемент түлхүүр ашиглаж хийх бас бүрэн боломжтой. За ингээд хичээлээ идэвхтэй үзсэн хүүхдүүд аа хүндэ баярлаа.